Сайн байна уу? Өглөө өнөөдөр сонгоо хавар хичээл авах гэж байна. За өнөөдрийн хичээлийн сэдэв маань simple past tense болон жирийн өнгөрсөн цагийг авах гэж байна. За энэ харагдаж байгаа юм хэсэгтээ болохоор бид жирийн өнгөрсөн цагийг одоо яаж тодорхойлон сонгох ялгаж таних бол тийм ээ ямар ямар тохиолдолд хэрэглэдэг юм бэ гэдэг одоо хэрэглээ одоо монголын хэлж өгч хэрэг. За by an action which happened at a defined time in the past. Сайман үгсүүд хэрэг өнгөрсөн яг тодорхой цаг ямар нэг үйл явдал болсон байх юм цаг ашиглах нэ. The time is stated already known or implied. За энэ маань болохоор одоо яг хизээ гэдэг нь тодорхой тийм ээ тодорхой хугацаа аль хэдийнэ гэдэг хизээ болсон гэдэг нь мэдэгдсэн тодорхой зүйлийг ярих таа гэдэг юм цаг ашиглах шийдвэрийг харцгаая. They went camping by the lake last month. За тэгээд өнгөрсөн сар одоо ноглоо одоо аялсан. Тэгээд хизээ аялсан өнгөрсөн сар нар аялсан. За бисигээр for action which happened immediately one after the other in the past. За энэ маань юу гэсэн юм бэ? Одоо ар араасаа тийм ээ ар араасаа ямар нэг үйл явдал одоо дараалал болсон хөвчний хэрэгсэл бодгоо зүгт тийм ээ ар араасаа ямар нэг үйл явдал дараалал болсон тохиолдол энэ зүйлийг шилжүүлэн жишээ өгөхөөр харъя. First she paged the driver then she got out of the taxi. За дараалал гэдэг маань энэ холбоосыг хэлж байгаа юм тийм ээ эхлээд тэр юмхтэй одоо таксиний жолооч тэр төлөвлөгөөд тэгээд таксинаас буусан гэсэн болж байгаа юм шиг нэ. За дараагийн хэсэг маань from past habits of speech messages which are now finished. За өнгөрсөн гэдэг нь одоо өшөлт гэж байна тийм ээ. Өнгөрсөн ямар нэг юм болоод дуусчихсан өнгөрсөн. Одоо бол хийгээ болсон ч юм уу тийм ээ. Өнгөрсөн зуршлыг бол тийм хэрэгтэй. Жишээлбэл хүүхэд насанд байгаа байсан одоо ингээд болсон ч юм уу тийм ээ. Хийж агаад болсон зуршлаа ярих гэсэн цаг ашиглана. За in such cases we can also use the expressions use it to. За бидний шин одоо юу хэрэглэх вэ? Одоо use it to гэдэг байсан гэдэг байсан тийм ээ энэ цагийг ашиглаж болно. Бас гэдэг. За жишээ үгээр харъя. When John was a student he used to smoke but now he doesn't smoke. Джон хоёртын байхдаа тамхи татдаг байсан. Гэхдээ одоо тэр тамхи татдаггүй. За энэ дээр болохоор юусэрч юм уу? Тэгмээ хийдэг байсан. Зуршлыг нь хэлж байгаа маа. Одоо тэр хүн татдаггүй гэсэн юм. За зээ. For actions which are related to people no longer alive. За энэ маань юу хэлж байгаа юм хэрэг тийм ээ. Одоо тэгээ өнгөрсөн тэмээ алдартай хэн нэгний түүхийг бид өгүүлдэг тийм үү тэрний одоо тэр хүний амьдралыг өгүүлж одоо тэгтээ тэр хүн байхгүй бол энэ цагийг ашиглах юм байна. Аа жишээлбэл одоо Princess Diana visited a lot of schools. За тэмээ гүнчтмээ Diana одоо маш их олон сургуулиудаар ажилладаг байсан. Одоо тэр хүн маань байхгүй болсон тохиолдолд хин нэгний одоо амьдрал түүх тийм ээ түүхийг өгүүлэхдээ энэ цагийг бас ашиглаж болох нэ. За дараагийн sorry. За spell of ed form. За энэ маань болохоор одоо зүг бичгийн дүрм гэж бид хэлж байна тийм ээ spell form гэдэг нь. За past simple дээр одоо үйл өгнүүдийг бид одоо зүг бичиж хэрэглэж хэрэгтэй. За үйл үг маань үндсэндээ articular whoops гэж одоо ихний тохиолдолд нэрлэх юм тийм ээ. Энэ нь болохоор юу гэсэн үг хэрэгээ дүрмийн үг л дүрмийн үг. За дүрмийн үг л үгээр бид нар одоо яаж одоо past simple цагийг хэрхийлж одоо үйл үгийг хорих вэ гэдэг нүгнийг одоо илж өгөх гэж байна. За э хэсэг. Нэгдүгээр тийм ээ үйл үг маань бүгд ийгээ төгссөн. Ийгээ төгсөн үйл үг байх юм бол shot d залах нь тийм ээ жишээлбэл smile гэдэг үг харъя smile маань ийг төгсөн учраас тэр нэмсэглэлтэй байх юм бол нэмсэглсэн тэгэхээр d залгаад бид нэг өгсөн цагийг илтгэж байна. Dance dance гэж үг хэлэх үг хэлсэн
Тэгний тохиолдолд нэгээ төгсөн бүх үгээр бид нар ганцхан дий заагаад одоо өнгөрсөн цагийг үсэх нэ. Дараагийнх нь дараагийн тохиолдол маань хэрвээ тийм ээ үүлэг маань хоёр тийм ээ гэр бүлчээр төгссөн байх юм бол одоо яаж хөрхэн хэвчээ чүгчээ хоёр гэр бүлчээр маань энэ хоёр хэлээ дамжлаа NP тийм ээ health гэдэг үг нь одоо хоёр гэр бүлчээр төгссөн үг маань health ийг яах юм бэ? Тослог, тоссон. Loan, loan гэдэг I N хоёр маань хоёр зүйлийг жоох нь байна. Loan ингэж орох нь. За дараагийн тохиолдол нь C. За C дээр хэрвээ үүл үг маань тийм ээ хоёр гişig нэг гий үлгч байх юм бол одоо шууд ийг яах нь. За гişig. За энэ нь болохоор хоёр гişig гэж ярих гэдэг тийм ээ тэр нь юу юм гэхээр тэгэхээр A, I, нэр дэх хоёр гişig гэж байна. Тэгэхээр rain, rain нэг гişig үлгч нь aim хань. Тэгэхээр rained болох тийм ээ болоорсон. Heat энд ийг яг хоёр гişig тийм гişig үлгч ахна. Heat ч гэж ойлгох нь. За дараагийн тохиолдол маань D чирэхшүү. Хэрвээ тийм ээ үйл үг маань нэг үйлтэй нэг үе гэж хэлдэг. Нэг үе гэдэг нь нэг үргэлжтэй гэдэг тийм ээ. Нэг үе төгссөн тийм ээ. Тэгээд одоо нэг гişig нэг бий бүлгч байх юм бол арын бий бүлгч маань одоо дахиж нэг нэмэгдээд одоо дабл болон хоёр дахин нэмэгдэж байх нэ жишээг үгээр харъя. За энэ маань болохоор stop гэдэг үг тийм ээ. Stop маань юм үлтэй учраас одоо хадлтын гэдэг нь тэгэхээр нэг гişig нэг гүйлгч тийм ээ тийм ээ гүйлгч байна гүйлгч нь тий о гişig п гүйлгч аа тийм учраас арын гүйлгч нь дабл тий болох нэ стоп стоп гэж зогсох зогссон за plane plane яг ахгүй бол гүйлгч залгах нэ гэсэн за дараагийн нэг тохиолсноо хэрвээ уямаа тийм ээ хоёр одоо хоёр үгнээс бүрлдсэн үг байх юм бол энэ нь болохоор арын гүйлгч маань одоо хоёр дахин нэгдэхгүй гэсэн үг ээ чинь we гэдэг нь юу гэдэг юм бэ visit за visit visited shot easy ахна visited offer offered за дараагийн тохиолдол маань хэрвээ хоёр одоо үе тийм ээ үе хоёр дахь үе маань одоо өргөлттэй хэлэх юм бол энэ арын одоо гүйлгч маань одоо хоёр дахин нэмэхнэ жишээлбэл free гэдэг үг маань prefer эх өргөлттэй хэлэх нь өргөлттэй хоёр дахь үе өргөлт гэж нэрлэх юм байна. Тэгэхээр энэ маань болохоор prefer гэж болохоор яг нь prefer гэдэг дабл ахны prefer admit тийм ээ зайн утсан гэдэг одоо хэрхэн зүгч хийх юм бэ? Яаж зүгч вэ гэсэн зүйлээ тарын утсан орой. За дараагийнх нь хурж утсан өөрчлөлт ама. За энэ дээр болохоор үүл үг нэ хэрвээ үүл үг гişig нэ wire төгс үг одоо үүл үг үү гişig бол A гэдэг үү те ойлаад гişig ухааны нэр маань wire төгсгээд төгсөн тохиолдолд одоо wire-сэн солилцохгүйгээр тэр чигээр ET авах нэ шинэ үг хавь. Play, fight, short interaction, enjoy it. Тэгмээ, хэрэг гişigи AY, OY төгсөн байхгүй short interaction нэ. За дараагийн нэг хэсгийг харъя. Тэгэхээр үүл үг маань гүйвүлгч тэгмээ. Гүйвүлгч, гүйвүлгчийн дараа Y, Y тэгмээ. Гүйвүлгчийг нь R гэж дамж нэ. Гүйвүлгчийн дараа Y орсон тохиолдолд одоо y гэсэн маань тийм i-ээр солигдоод e-д явах нь ээ. За жишээгээр бол хавэ worry гэвэл чинь r үүтэй y гэсэн маань y no y гэсэн маань i-ээр солигдоод worry санаа зовсон study за y гэсэн юм тийм study started гэж хэлэх нь. За дараагийн нэг хэсэг маань хэрвээ үүл үг маань тийм ээ i-ээр төгссөн тохиолдол I гэсэн тохиолдолд шууд D залгах нэ. Жишээлбэл би харъя. Die тийм ээ. Амьд үлдэх тийм ээ. Нас барах. Монгол хэлээр нас барах үед болох гэж байдаг. Тэгэхээр үл амьд үлдэх. Энэ маань I-ийг төгсөөч шууд die
light бичих тийм ээ light light гэж өрх нэ. За дараагийн тохиолдлын харъя. Хэрвээ үүл үг w to x үсгүүдээр төгссөн тохиолдол одоо дөрвийн бас хувилжиж ич болно да шууд одоо дээр дурдсан дөрвийг одоо харгалцж үзэхгүйгээр шууд ийди авахны жишээ харъя. Snow цас орох тийм ээ snowed яагаад гэвэл w бол төгссөн учраас шууд хам x x-ээр төгссөн учраас x гэж орох нэ. За дараагийн хэсэг маань time expressions шинжлэх энэ маань болохоор цаг таних гişүү өгүүлбэр гэж байна. Та бид нар одоо in past simple and in present simple and present continuous гэдэг үгтэй яаж тэгвхийг тань тань дээр юу та бүхэн одоо энэ төлхөр үгсийн үгнүүдийг мэдж байгаа тохиолдолд past simple байна гэж зөв хэрэглэж ярьцгаах нэ. За эхний нэгдүгээр хэсэг байна. За жишээ бүрийн багш нөгсөн байна. Bob lost hair yesterday. За Bob тийм үү энд байсан хэзээ байсан өчигдөр. За Bob was here yesterday morning. За өчигдөр өглөө байсан. Тийм үү Bob was here last night, last week, last month, last year, last spring, last Monday. За нэгдүгээр тохиолдолд энэ үгүүд маань хэрэглэж хэлнэ. Дараагийнх нь they were here 5 minutes ago. За тийм энд тийм үү 5 минут өмнө байсан. За эсвэл they were here 1 years ago. 7 months ago. Их мэтлэн одоо бид хэлнэ. За дараагийн очроорой. За үргэлжлэнэ. За дараагийн тохиолдол. They moved into big office in Ulaanbaatar couple of months ago. So үүгтэй. Тэд одоо Ulaanbaatar хотод офис арай одоо том юм ээ. Арай том одоо ажлын байрлууд хэзээ нүсээ 2 сарын өмнө тийм ээ. Арай томсгож одоо арай том байранд орсон гэсэн санаа хэлсэн. Хэзээ 2 сарын өмнө эсвэл a very long time шууд тавцаны өмнө ч гэдэг юм тохиоллоо хэрэглэж байна. За дараагийн хэсгийг харъя. How long ago? Тийм ээ how long ago? Асуулт өгөхөд асууж байна. Эсвэл when энэ асуултанд байна. Тэгэхээр удаан хугацааны өмнө хэзээ гэж асуух болно. За энэ асуултанд хариулах төвлөрөл нь бол past simple гэж болох юм. Дараагийн хэсэг нь in 2007 тийм ээ хэзээ 2007 in July. За дараагийн хэсэг нь when he was a child. Тэр хүүхэд байхдаа гэдэг нь төлхөр үгэж юм бол тавхан ардна past simple дандаа одоо үгийн төлхөж байна гэсэн. За асуултаар хэсэг арай day before yesterday. Эсвэл 2 days ago. За өржигдөр гэсэн юм ээ. Эсвэл 2 өдрийн өмнө. За энэ бас бас гэж хэлдэг before after before өмнө тийм ээ after дараа then тэгээд post нэгдүгээр second хоёрдугаар finally эцэст нь тийм ээ за энэ бичлэгээр бид одоо цаг тань гişи өгүүлжийг хэрэглэж сурчсан бол одоо тахын ролын цагаас ялгаж сурах нэ. За дараагийн нэг хэсэг маань энэ улаанаар өгшин бичсэн байна тийм ээ хэрвээ энэ улааныг арилгах юм бол дөрмийн үйл үг болон за энэ улааны нэг чи а хэрэгтэй ай а хэрэггүй юм аа дөрөн бас хувирч гэж ярьдаг. Дөрөн бас хувирч гэж үг хэлдэг нэ. Үйл үг маань ийди авч болохгүй тийм ээ. Тэгэхээр одоо үг маань тэр чигээр өөр бас хувирхыг бид дөрөн бас үүдэг гэж нэлээд байна. За жишээ бүр харцгаая. Жишээ нь дүү их тийм үү. Тэгвэл дүү маань дөрөн бас үгэ дид гэж хэлэх юм байна. Хийсэн тийм ээ. Про зурах so sorsan eat идэх hate идсэн fall нотме tell за till test хэлсэн дээр барай do did have had make made take took cut cut run run go went win won lost lost be was went see saw put put их бичлэгээр одоо бид нэр анда энэ ари хоёр дахь үгийг ашиглахны гас юм биш үү. За энэ дараагийн хэсэг бай. Again, тийм ээ. Таамаг хүмүүс
энэ болохоор past simple-ийн арайх нэгсэн бид хэлж байгаа юм. So I thought, fly, flew, get up, got up, came, came, tell, told, wake up, woke up. She would be happy. She got up at 10 last weekend. Хэзээ болсон гэдэг нь тодорхой юм тийм ээ. Өнгөрсөн одоо 8 хамгийн өдрүүдээр тэр 7 цагт болсон. Босох гэдэг үгээ харьцаа хэдүүлээ. Хэрвээ та бүхэн get up гэсэн сонгочих юм бол энэ нь босдог болох нь шүү дээ. Тийм ба ингэж хэлж болохгүй учраас got up гэдэг үг нь сонгох нэ. За дараагийн хэсэг маань structure of past simple гэдэг нь болохоор жирийн өнгөрсөн цагийн бүтэц цохон байгуулалт гэж өгөх гэж байна шүү. За энэ хэсэг термичиг болон батлан хөөрнөх өгүүлбэр гэж болгоо тийм ээ. За энэ дээр тийм. За эсвэл subject болон өгүүлбэртхэн I юм уу энэ одоо бүх subject дээр одоо адилхан гэсэн тийм шигтэйс яам гэсэн дүрэн бол энэ дээр байхгүй. Бүх subject дээр одоо хичлэн байх учраас бүх нэг гурван subject дээр бүтлээ. Дараагийнх нь what past past гэж байгаа тийм ээ. Okay. Одоо common came гэж хэлсэн юм. А object to class at your time тосготон тийм ээ class at your time гэдэг нь хизээний бүчигтэр явуулдаг гэдэг нь бүгээр нь харьяа шивэлбэр нь he came to class yesterday тэр өчигдөр хичээлдээ ирсэн гэсэн үг бүр байна. За энийг бид we came to class yesterday гэж хэлчих нь. Тэгэхээр the same all subjects маань бүх одоо subject маань адилхан ингэж явна гэсэн үг. За дараа нэг хэсэг маань болохоор бүс хоорон хоолбор бол нэг хэсэг гэж байдаг тийм ээ. За нэг хэсэг дээр бид нэг subject нэр хэн байна уу гэх нэг зөв I soul day my son гэж бичлэн тийм ээ. Observe three work was not гэж та туслах үүлэг гэж яриад байдаг тийм ээ. Энийг did did get одоо not гэсэн одоо үгээр нарууллаа. Work parent гэдэг work pair гэж юу юм хэрэг одоо үүлэг маань энэ ихнийхэн хэлбэр гэсэн үг тийм ээ. Хойлоо шаархан баран object to class at your time last week. Шивэл бүхэрэ I did not go to class last week. За ми өнгөрсөн 7 хоног хичээлдээ явах гэсэн санаа байна тийм ээ. Өнгөрсөн 7 хичээл өнгөрсөн 7 хоног гэж байгаа учраас did за ярендэр бол бид didn't go to class last week гэж хэлнэ. За энэ доор багш нь харьцуулсан байгаа. Энэ очисон өгүүлбэр хэдүүлээ харьцгаая. They do not go to class every week. Зайн тохиолдолд болохоор present simple ирсэн юм тийм үү? Бид одоо 7 хоног бүр хичээлдээ сургалтаа явуулдаггүй. Every or so just present simple болж ирчих юм. Багийн хари he goes to class every day. Тэр өдрөөр бүр хичээлдээ явдаг. За CC хари my son does not watch TV in the morning. Манай хүү одоо өглөө телевизэр үздэггүй. Тэгэхээр энийг яагаад тайлсан гэхээр багш нь одоо past simple-тэй харьцуулж тавьж байгаа маа. Present simple tense in the morning, every week, every day гэж ингэрэ past simple-ийг ялгаатай байна нэ. За дараагийн утга руу оръё. Interrogative болон ерөнхий асуулт гэх асуулт байна. За subject student нэг student хоёр гэдэг одоо яриа мэргэ багш нь дуудлуулсан байгаа. За эхний хэсэг харъя. Auxiliary verb болон туслах үйлдэл мөн дэд гэж байна нэ. Үүний ханаас үйлчлэн ийцэн болон өгүүлбэртхэн болох нэ. Хавас нь verb байхаар энэ гэдэг нь сурсан багшд болсон байна тийм ээ. Verb object to school this morning. Ачиг үгтэй цай. Did you walk to school this morning? Энэ үгтэй мөн шиг өнөө өглөө чи сургуульгаа ашиглаж ирсэн юм уу? Ашигласан юм уу гэсэн санаа тийм ээ. За энэ auxiliary verb yes no асуулт болж байгаа ч бас аа yes гэж хариулах хэрэгтэй. Тэр нь байх юм байна. Yes him or Mary гэсэн юм. Did Mary watch school this morning? Yes she did. Тийм ээ. No she did not work. Okay. Яг л ярины хэрэг didn't гэж хариулах тийм ээ. Did not. За yes I worked. За энэ дэр одоо team гэж ихэр хоёр амжилт хариулж байгаа ч нэг л очих асуулт байна. Амжилттай yes she did эсвэл yes she worked in hoyri аль нэг нь одоо сонгож болно гэсэн. За дараагийн нэг асуулт маань special questions гэж яриад байгаа юм болохоор асуух үүр хэлсэн асуулт гэдэг нь W questions гэвэл what subject in answer to the verb did subject
ажилхан юу бол байна. Ингээд үүдүү үүдээ айгаа тань бас үгүй. За what did you do last weekend? Өвсний одоо амралтын өдрүүдээр чи юу хийгээд байгаа юм бэ гэсэн санаа байна нэ, тэ. За хариулт нь I met with my friends. За би найзуудтай уулзсан. Бидээ уулзсан найзуудтай уулзсан. За энэ special question дээр yes no хариулт болохгүй. Заавал бүтэн одоо үгээр нь хариулт шаардлага тохиолдол гэдэг нэг шилтгэ. За thanks for paying attention. See you next time.